Нээ штэ тэ. Хүү. За. Хүүш ёо яг сайн уу миний найз, юу хийж байгаа? Йоо, ямар сонин хүн бэ гэж. Өртөөгөө хүнс цуглуулах гаал явж гин. Үрээтэй юу? Аха. Үрээ хаана байгаа тэгээд? Тэндээс ирж штэ. Хүү арай үүрээ штэ. Сайн уу? Хөш хараа. Дөрвүүлээ гоё уулзсаных, таарсных нэг газар гоё орж юм ярингаа юм идэж суудаг хөө. Миний хайр чинь нэрээ санаачилгатай штэ. Харин санаачтай байхгүй бол өөр юм байгаа юм байд юм биш нэ. Хөө юугаа хараад байгаа юм бэ? Явъя л да. Тхөө. За. Хүүшээ. Та хоёр чи яагаад тусдаа суугаад байгаа юм бэ? Үгүй ёо, хамт хоол идэж байгаа сте. Харин тийм. Хөөе үүрээ. Чи хамт суугаач. Аа, тийм шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Та хоёр ч одоо эхнэр нөхөр мөн биз дээ. Мөн ш. Ямар сонин юм бэ те арай? Харин тийм. За арай хоолой жагаал юм. Тийм миний хайр. Харин мэдэхгүй чи харин юу тийм. Харин харин. Хоолоо захиалаач. Яагаад байгаа юм бэ? Аа яриа. Миний хайр чинь мэдрэмжтэй штэ. Хөөе үүрээ. Чи эхнэртээ хоолыг халбагдаж өгөөч дээ тэ. Юу юм за. Болоо бол бол бол. Хөөе хоёроо. Та хоёр бүр ажил ажил гэж гүйсээр байгаад бүр хөрчиж. Харин тийм. Ямар амар хүндий юм бэ? Та хоёр чи бие биедээ хайртай байгаа зү. Үгүй үүрээ чи эхнэртээ хайртай үсттэй. Гүй болио ямар тийм. Тэрээсээ үгүй гэсэн үү? Мэдэхгүй. Яа, хайртай хайртай ямар тийм. Аа. Миний найз одоо хэлчих. Миний найз нөхөртөө хайртай мөн үү? За ямар жоохон хүүхдүүд байгаа шүү дээ. Юу нийтээ. Хөөе бид хоёр тэгээ жоохон хүүхдүүд юм уу? Жоохон. За хэлчихээ найзаа. Хайртай болсон уу ёо за өөр юм ярья. Өөр юм ярья. Үгүй шээ. Та хоёр чи нэрээ дэлгүүр орно гэдсэн. Юу авч ирсэн? Манай хүүхдийн нөгөө нэг насны төрсөн өдөр болох гээд. Өө тийм үү? Тэгээ ойр зуурын юм цуглуулах гал. Ямар гоё юм бэ? Хаана тэмдэглэж байгаа юм? Хоёр найзаа урих юм байгаа. Тийм. Хаан ч явах те тэгээд нэг газар олоод хийх лах та. Юу вэ найзаа? За хаан ч яах юм бол биш шүү. Хүүхдийн нэг насны төрсөн өдөр гэдэг чинь хамгийн нандин чухал зүйл. Үгүй хүүхд чинь одоо мэдэхгүй ч гэсэн дараа нь тэр чинь том болоод зураг хөргөө үзнэ. Нөл дурсамжтэй. Хэдүүлээ юу ч гэсэн хоолоо идчихээд эндээс хамт гаръя за юу. Найзад нэг мэддэг үнэхээр гоё газар байна. Яг энэ их наядын хажууханд байгаа. Та хоёр таалагдана аа. Үнэхээр гоё газар байгаа за юу. За хоолоо ид. За харсан уу хоёроо эднийх бүр үнэхээр талархсан гоё газар байгаа сте. За та хоёр одоо энэ жишээ нь энэ арын тайзыг харж байна уу? Та хоёр энийг хүссэн өнгө загвараараа хийлгүүлж болно. Та хоёр энэ ширээг бас хүсснээрээ засуулж болно. За тэгээ эднийхээс бүх төрлийн хоол нь гарчдаг те арай. Энэ хажуу талыг харсан уу? Хажуудаа бүр ийм том тоглоомын төвтэйгээ одоо хүүхдүүдийн чинь зүгээр л жаргаана. <laughs> Ёстой гоё юм аа да. Тэгээд ч болоогүй андаа төрсөн өдөр дээр чи юу хэрэгтэй вэ? Чи бүгдийг нь эднийхээс асуугаад зааварчилгаа авчиж болно. Жишээ нь шүү дээ те үлгэрийн баатрууд, төрсөн өдрийн хөтлөгч, төрсөн өдрийн торт гээл аа төрсөн өдрөө зүгээр л энэ Pandora Kids даатга за юу. Хөнгөх жаргалаа. Одоо тэгээ манай хүүхдийн төрсөн өдөр удахгүй боллоо шүү дээ. Цаг нь дүрцэн байвал яана. Тэр тал дээр битгий санаа зовоо. Эднийх нь шүү дээ циркийн зүүн талд Star Kids гээд салбар нь байгаа. Салбар нь аа. Санаа зоволтгүй найзаа. Салбар нь яг энэ газартайгаа адилхан гоё. За хоёроо юу хийгээ суугаад байгаа юм бэ? Очиж юм хумаа эртхэн тохиръё. Цаг бага байна. Алив бос шоконд ороод байгаа юм уу? Яагаад өө миний яг харин бүр аймар ухаантай газ тий. Хэсэг хугацааны дараа. Ёстой их баярлалаа найзаа. Ёстой гоё газар зааж өглөө шүү. За зүгээр дээ. Миний хоёр найз хүүхдийнхаа төрсөн өдрийг мартагдахааргүй гоё юм шүү. За юу. Одоо жоохон нэг нэгнтэйгээ дотно вэ. Нэг нэгэндээ хайртай биз? Хайртай. Ямар хөөрхөн юм бэ? Одоо болж штэ. Миний хоёр найз анх танилцж байсан шиг одоо гоё тийм дотно бай за юу. Оо миний хайр чи ийм ухаантай. Одоо сайхан миний хоёр найз бие биенийгээ үүрээд тэ гоё романтик явна шүү за юу. Тэг. Үүрээ. Үүр. Үүрээ. Үүр.